За сайн байцгаана уу? За сармаг ирлээнүүдэд удаашрал үүсгэх схемийн аргуудтай танилцъя. Өмнөх хичээл дээр ер нь бол ирлээний якра татах алдаг хугацааг удаашруулдаг 3 арга байдаг гэсэн бүтцийн арга, схемийн арга, механик арга. Эдгээрээс бол өмнөх хичээл дээр л бүтцийн аргын талаар видеог бичлэг бэлдээд оруулсан байж байгаа. Одоо схемийн аргуудтай танилцъя. За схемийн маш олон арга байдаг, удаашрал үүсэх олон арга байдаг. За энэ дээр бол хамгийн ихэнд бол богино холбогдсон оромгийн арга гэж байна. Энэ юу гэсэн үг гэхээр ер нь ирлээ бол зүрхчин дээр 2 оромог байдаг гэж хэдүүлээ мэдж байгаа. За тэгэхээр энэ аргын үед яах нь нэг оромог нь К түлхүүрээр дамжуулаад энэ плюс минус гэсэн үүсгүүрт холбогдсон байна. Ирлээний нөгөө оромгийн гаралтыг хооронд нь ингээ холбоод хоёр дахь нөгөө оромгонд богино холбогдсон байна. За ингэсэн тохиолдолд ирлээний ажиллагаанд 0.2 секунд хүртэл богино хугацааны удаашрал үүсдэг байх нэ. За дараачийн арга бол ирлээний оромогтой зэрэгцээ юу холбосон байна? Резистор холбосон арга байна. За энэ аргын тусламжтай бас багахан хэмжээний удаашрал үүсгдэг бол дараачийн арга бол ирлээний оромогтой зэрэгцээ конденсатор холбосон арга байна. Энд болохоор ирлээний оромогтой зэрэгцэн диод холбож удаашрал үүсэх аргууд гэх мэт олон аргууд байдаг байх нэ. За эдгээрээс хэдүүлээ энэ хоёр арга бол хамгийн өргөн манай цахилгаан автоматикийн системүүдэд өргөн хэрэглэгддэг учраас энэ хоёр аргатай танилцъя. За тэгэхээр конденсатор ашиглан удаашрал үүсэх арга гэдэг чинь ирлээний оромогтой зэрэгцээ конденсатор холбосон байх нь шүү дээ. За тэгэхээр энэ арга бол ирлээний якра алдах хугацаанд ихээр нөлөөлдөг гэж байна, тийм ээ. За тэгээд тэжээл залгахад эхлээд маш богино хугацаанд конденсатор цэнэглэгдэх ба түүн дээрх хүчтэл ирлээний якра татах хүчтэлтэй тэнцүү боломгцсон ирлээ якра татнаа. За тэгэхээр энд хэдүүлээ К түлхүүр байна гэж бодъё. За К түлхүүрийг ингээд залгангуут бол энэ үүсвэрийг нэмэхээс гарсан гүйдэл ингээд минустэй эрэхтэй. За энэ ирлээний энэ зангилаа байгаа учраас ингээд нэг хэсэг ирлээний оромог нөгөө хэсэг нь ингээд конденсатораар гүйж конденсаторыг цэнгэлэх нь шүү дээ. Гэхдээ конденсатор бол аливаа төхөөрөмжтэй зэрэгцээ холбогдсон тохиолдолд эхлээд юу конденсатор руу цэнэглэгддэг. Яагаад вэ гэхээр маш богино хугацаанд их гүйдлэр ингээд гэлт цэнэглэгдчихдэг байх нь шүү. За цэнэглэгдсэн тохиолдолд энэ конденсатор цэнэглэгдмэгцэн цаашид түүгээр ингээд цэнгийн гүйд гэж гүйхгүй ч нэгэн цэнгээ ингээд төрөмтлүүлсэн тохиолдол. Тэгэхээр гүйдэл бол цаашид яг нь ирлээний оромгоор гүйгээд ирлийг ажилуулчих нь шүү. За тэгэхээр ирлээ ажиллах үед бол нэг удаашрал үүсэхгүй. Яагаад вэ гэхээр конденсатор маш хурдан цэнэглэгддэг. Тэгээд конденсатор дээр хүчтэл ирлээний оромогтой ирлийг ажилуулах хүчтэлтэй тэнцүү боломгц ирлээ ажилтдаг учраас ирлээний ажиллагаа даашаа хурдсна гэж хэлж болдог байх нь шүү. За тэгэхээр энэ конденсатор цэнэглэгдсэн юм чинь энэ дээр нь энэ конденсаторын хоёр хавтгай энэ зүүн талын хавтгай үүсгүр нэмэх төлөлтөй холбогдсон учраас энэ талын хавтгай дээр бол ингээд нэмэх цэнгүүд хоримтлагдсан байдаг байх нь шүү дээ. Энэ талын хавтгай нь бол үүсгүрийн хасах төлөлтөй холбогдож байгаа учраас энэ талын хавтгай дээр хасах цэнэг хоримтлаад ингээд конденсатор цэнэглэгдэнэ гэдэг чинь ингээд хоёр хавтгай дээр нь хоёр өөр цэнэг хоримтлагдаад ингээд цэнэглэгдсэн байдаг байх нь шүү. За тэгээд ирлээний ажиллагаанд бол энэ арга нэг нөлөөлөхгүй гэж бид нар ярьж байгаа удаашрал бол үүсэхгүй. За тэгээд ирлээ ажилдсан дараачийн хэлхийг ажилуулсан байлаа. Дараа нь бид энэ ирлийг ажилгүй болгоёг энд байгаа нөгөө К түлхүүр байгаа гэж К түлхүүрээс салгачихна гэсэн шүү дээ. За К түлхүүрийг салгангууд энэ үүсгүрийн гүйдэл чи ирлээний оромгоор гүйж чадхаа болж шүү дээ. Аль нэг төлөв байхгүй болохоор л ингээ үүсгүрийн гүйдэл гүйж чадахгүй. За ингээд ирлээ якра алдах болов гэтэл үгүй. Тэгэхээр үүсгүрийн гүйдэл байхгүй болонгууд энэ конденсатор маань цэнгийг гүйж эхэлдэг байх нь шүү дээ. За тэгээд цэнэг гүйдэлтийн хэлхийг гэвэл энэ конденсаторын нэмэх хавтгаас гарсан гүйдэл ингээд ирлээний оромгоор битүүрээд ингээ хасах хавтгай дээр ирээд ингээд гүйгээд байх нь шүү дээ. За тэгэхээр энэ гүйдлээс бол энэ ирлээ маань нэг хэсэг хугацаанд ажилттай байснаар ингэж энийг бол үүсгүрийн гүйдэл байхгүй болсон ч ирлээ ажилттай байгаа учраас ингээд якра
алдах хугацаа нь удаашрч байна гэж үздэг байх нь шүү. За тэгэхээр энэ хугацаа бол конденсаторын багтаамжаас хамаарна. За тэгэхээр конденсаторын багтаамж их байх тусам бол за тэгээд мөн энд цэник гүйлтийн хэлхээнд резистор байх юм бол цэник гүйлтийн гүйдлийг багасгаад ингээ бага хэмжээний гүйдлэр ингээ удаан цэнгээ гүвж ирлийн якрын алдалт хэдэн секундээс хэдэн минут хүртэл одоо удаашрал үүсгэж болдог байх нэ энэ конденсатор ашигласан тохиолдолд. За тэгээ схемийн одоо нэг гол дутагдaltaй тал байдаг. Түрүүн бид нар хэлсэн конденсатор одоо маш богино хугацаанд цэнэглэгдэж байна гэдэг чинь энүүгээр маш их гүйдэл маш богино хугацаанд маш их гүйдэлгүйгээд одоо энийг маш хурдан цэнэглэж байгаа байна шүү дээ. За тэгэхээр тэр их гүйдлээс нэвт цогтох явдал гардаг. За тэгэхээр ийм явдал гарахгүй тулд конденсатортай цуваа ихвчлэн резисторууд холбож өгснөөр энэ резистор маань конденсаторын цэнгийн гүйдлийг одоо хязгаарлаж одоо багасгаж өгдөг байх нь ш. Тэгээд нэвт цогтохоос хамгаалдаг байх нэ. За тэгэхээр энэ резистор маань тэгэхээр хоёр талын үүрэгтэй болчдөг. Энэ тохиолдолд конденсаторын хэлхээнд байгаа резистор хоёр үүрэгтэй болчихж байна. Нэг нь болохоор конденсаторын цэнгийн гүйдлийг хязгаарлаж багасгаж конденсаторын нэвт цогтохоос хамгаалдаг бол нөгөөх нь болохоор ингээд конденсатор одоо цэнэг гүйж эхлэхээрээ ингээд цэнэг гүвдэг гэсэн ш. Тэгэхээр цэнэг гүвлтийн хэлхээнд резистор байх тусам гүйдлийн хэмжээ омын хуулиар багасаад ингээд бага хэмжээний гүйдлэр одоо удаан цэнэг гүвснөөр харьцангуй их удаашрал үүсдэг байх нэ. За ийм одоо энэ арга бол манай автоматикийн системд хамгийн өргөн хэрэглэгддэг байх нэ. За мөн одоо диод ашиглан удаашрал үүсгэх аргыг бас нэлээд их хэрэглэдэг. За үүний тулд одоо эрдэнэ оромогтой зэрэгцээ диод холбож өгөх нь шүү. За тэгээд энэ диодоо холбохдоос анод катодыг яаж холбох вэ гэхлээр за энэ талын бол анод тал анод гэдэг, энэ талын хэвтүүлээ катод гэдэг. За тэгэхээр диод бол юу анод талаас гүйдэл орж ирж ивэл нэвтрүүлдэг, катод талаас гүйдэл орж ирж ивэл нэвтрүүлдэггүй хааж өгдөг гэж байгаа шүү. Тэгэхээр одоо холбохдоо энэ үүсгүүрийн нэмэх туйл энэ байна, энэ хасах туйл байна. За нэмэх туйл талд нь бол энэ катод, хасах туйл нь болохоор үүсгүүрийн хасах туйлыг бол энэ анодтой холбогдохоор ингэж диодоо байрлуулж холбогддог байх нь шүү. За энэ одоо яагаад юм байгааг одоо тайлбарлая. За одоо тэгэхээр хэдүүлээ ирлийг ажилуулахын тулд К түлхүүрийг залганаа. За тэгэхээр үүсгүүрийн нэмэхээс гарсан гүйдэл бол одоо ингээд хасах туйлдээ ирж ирлийг ажилуулах ёстой. За гэхдээ энд ингээд зэрэгцээ холбогдсон учраас үүсгүүрийн гүйдэл энэ зангилаанаас ингээд уул нь хоёр салаалах боловч энэ диод маань одоо энэ катод талаас орж ирсэн гүйдлийг бол нэвтрүүлдэггүй хааж өгдөг учраас К түлхүүр залгахаар үүсгүүрийн хамаг гүйдэл бол одоо диодоор битүүрч чадахгүй ирлээгээр гүгээд ингээд ирлээний ажиллах хугацаа якра татах хугацаанд бол ямар ч өөрчлөлтгүй хэвийн байдлаар якра татчихдаг байх нь шүү. За тэгээд энэ диод ашиглахаар бол якра татах хугацаанд ямар ч удаашрал үүсэхгүй юм байна. За тэгээд ирлээ ажилдсан тэгээд ирлээний контактаа дараачийн хэлхэнүүд бүрдээд одоо ногоо ламп пастдаг ч юм уу яадаг ч ингээ байж ила. Одоо хэдүүлээ ирлээгээ ажилгүй болгыг бол К түлхүүрээс салгачих нь шүү. За тэгээд К түлхүүрийг салгамагт ингээд оромгор гүйж байгаа гүйдлийг салгах болгонд энэ оромог дээр одоо тэр гүйдлийг хадгалах хэрэгмэлзэлтэй өөрийн индукцийн цахилгаан хөдлөгч хүч гэдэг юм н оромог дээр үүсдэг гинэ. За тэгэхээр энэ цахилгаан хөдлөгч хүч үүссэн гэдэг чинь энэ оромог маань өөрөө үүсгүр болсон байх нь шүү. Тэгэхээр энд үүссэн цахилгаан хөдлөгч хүчний үйлчлэлээр энэ одоо үүсгүр болсон гэсэн энэс гарсан гүйдэл чинь одоо энд ингээ хэлхээс салцсан байгаа учраас энэ цахилгаан хөдлөгч хүчнээс гарсан гүйдэл ингээ диодоор битүүрээд ингээ оромгоор ингээ нэг хэсэг хугацаанд гүгээд одоо энэ цахилгаан хөдлөгч хүчийг утга байхгүй болтол ингээ нэг хэсэг хугацаанд гүйдэг байх нь шүү. За энэ гүйдлээс тэгэхээр ирлээ маань өөрөө ажилтай байж идэг байх нь шүү. Хэрвээ диод байгаагүй л энд үүсэн цахилгаан хөдлөгч хүч маань ингээ битүүрч чадахгүй учраас ирлээ бол ингээ 0.1 секундын дараа якра алдах байла. Диод байсны ачаар энд үүсэн цахилгаан хөдлөгч хүчний өөрийн индукцийн цахилгаан хөдлөгч хүч гэж байгаа шүү. Өөрийн индукцийн цахилгаан хөдлөгч хүчний үйлчлэлээр энэ диод болон ирлийн оромгоор нэг хэсэг богино хугацаанд гүйдэлгүйгээд одоо энэ гүйдлээс ирлээ ажилтай байгаад за тэгэхээр энэ ирлээний якрын алдалтанд удаашрал үүсгдэг байх нэ. За тэгэхээр энэ маань одоо конденсатортай харьцуулахад бол конденсатор шиг тийм их удаашрал үүсэхгүй гэхдээ бас нэлээд хэмжээний удаашрал үүсгдэг байх нэ. За тэгэхээр дутагдaltaй тал диод бас одоо ингээд
энэ үүсгэр үүсэлт 24 вольт байлаа гэхэд хэдүүлээ энд 12 вольтын диод хийх юм бол энэ диод нэвтчихэж штэ тэр хүч 24-өөс үүсгэрийн хүчлээс их өндөр хүчтэй даадаг тийм диод хийж өгөхгүй л хэрвээ ингээд диод нэвт цогтчих юм бол К түлхүүрийг залхахаар хамаг гүйдэл ингээд диод эн чинь нэвтэрсэн учраас хаач чадхаа байлцсан хамаг гүйдэл ингээд диодоор гүгээд ирлээ ажиллахгүй байх явдал гардаг байх нь шүү. Тэгээд дахиж хэлэхэд энэ арга зөвхөн ирлээний якраа алдах хугацааг ихсэх нь шалгалтанд байж байгаа шүү хүмүүдээ. Сорил 1 2 болон улирлын шалгалтанд яг энэ зураг зурцсан энэ тийм асуулт байж байгаа шүү. Ирлээний якра татахыг удаашруулах уу, якра алдалт нь нөлөөлөх үү гэвэл зөвхөн якра алдах хугацааг ихсэгдэг байх нэ. За ийм одоо схемийн аргууд байдаг байх нэ.